21-р зуунд тархины зуун. Энэ зуунд техник технологи програм хангамжийн өрсөлдөөн дэлхийд ноёрхсоор байгаа цаг үе. Хэдийгээр манай улсад програм хангамжийн салбар хожуу хөгжсөн ч түүний хөгжлийн хурдц өсрөнгүй дэвшилд хөтөссөөр байна. Тухайлбал Япон-Монголын бизнес эрхлэгчдийн хамтын хөрөнгө оруулалт даранх 2000 онд банк санхүүгийн болон төлбөрийн шийдэл програм хангамж боловсруулалтын чиглэлээр үүсгэн байгуулагдж байсан Grape City Монгол компани эдүүгээ 13 дахь жилийн ойтойгоо цолгож байна. Тус компани нь 2007 онд чанарын удирдлагын ISO 9001:2000 стандартыг нэвтрүүлсэн дотоодын анхны програм хангамж үйлдвэрлэгч болсон бөгөөд тэдний зах зээлд боловсруулсан банкны бүртгэлийн цогц шийдлийн Grape Bank, бичил санхүүгийн үйл ажиллагааг автоматжуулах зөвлөлттэй Ачид банкир зэрэг системүүд нь банк санхүүгийн байгууллагуудын дунд өргөнөөр ашиглагдаж байгаа юм. Түүнчлэн карт, гар утас, интернет зэрэг бүхэл төрлийн сувгаар ажиллах төлбөрийн иж бүрэн платформ боловсруулсан нь Most Money брэнд нэрээр олонний хүртээл болоод байна. Актив үзүүлэлтээс судлахад банкны програм хангамжийн дотоод зах зээлийн 98% Grape City Монгол компани бүтээгдэхүүн дангаараа эзэлж байгаа нь энэ компани хурдтай хөгжил жилээс жил дахиж буй өндөр чанартай бүтээгдэхүүнүүдийн эрэлт гэсэнтэй холбоотой юм. Нарлаг өглөөний нар тайхан эхлэл. Ялалтын талбайд баг багаар цуглаж буй хүмүүсийн сэтгэлд итгэл тэмүүллийн цацрагийг гинэд баяслаар дамжуулан шинэ өдөр эхэллээ. Багаас их бүрддгийн ёсоор нэгэн зорилгын дор цуглагсад хитгэн хормын дотор зууг давн. Өөр өөрийн байгуулгын өнгө төрхийг илтгэсэн хувцаар жигдэрцгэн 17 багт хуваагджээ. Энэ бол програм хангамж боловсруулалтын тэргүүлэгч болох Grape City Монгол компаниас харилцагчдийнхээ дунд уламжлал болгон явуулж ирсэн 8 дахь удаагийн Grape City Hiking Sport Явган Аялын 2013 оны ээлжид тэмцээний нээлтийн дүр зураг билээ. Grape City 2013 Sport Явган Аялын тэмцээд баг тамирчид бүрэн жагсаа Үргэлж зүгт зарим бол. За, сайн байцгаана уу? За, Grape City компани явган аялал гараанаасаа гахад бэлэн болоод байна. Бидний урилгыг хүлээн авсан нийт харилцагч нартаа баярлалаа. Ингээд тэмцээний ерөнхий удирдлагыг шүүгчдийн багт шилжүүлж байна. За, багтамж анхаар. Баруун тийш, эрг. 1 2 зүүн мөр дөрүүлж алхаад марш. Grape City Hiking 2013 аяллийн гүрв. Нийслэл Улаанбаатар хотоос баруун хошоо Төв аймгийн Баян Чандман сумын нутаг Сүүжуулыг чиглэн хөдөллөө. За, ингээд манай баг бол Капитал банкны хамт олонёс оролцож байгаа баг байна. За, яг бидний хувьд бол яг гин тэмцээнд анхны удаа оролцож байна. Яг манай банкны хувьд бол өмнөх жилүүдэд оролцож байсан. За, тэгээд яг бидний хувьд бол яг офисын ажилтаа сууж ажилладаг хүмүүст бол яг энэ явга айлтал бол нэлээд үр нөлөөтэй. Тийм учраас бид нар бол нэлээд идэвхтэй, нэлээд сайн бэлдэж оролцож байгаа гэж өөрсдийн хувьд бол бодож байна. Тэгэхээр манай төрийн банк Grape City компанитай хамтраад одоо 4 жилдээ ажиллаж байгаа. Тэр утгаараа энэ тэмцээнд 4 жилдээ оролцож байна.
одоо яг энэ баг хамт олон маань бол одоо анхны удаа оролцож байгаа. Аяллийн 1-р цаг. Өглөөхөн тогтуун байсан цагаагаар аяллийн группийг эхний цагт ирэхэд эрс өөрчлөгдөж, хүүтэн зэврэн байдалтайгаар өгцөн юм. Энэ нь жил жилийн аяллуудаас хамгийн хүнд сорилтыг давах нэг бодлын боломж, харин нөгөө талаас амаргүй шалгуур болон тэдэнд тулгарлаа. Яаж давн туулах болов? Байгаль дэлхийн бэлтгэсэн гинтийн хатуухан нөхцөлд тэд ямар бэлтгэлтэй байгаа бол? Grape City компани 13 жилийн ойд зугаас явган аяллийн одоо эхний өдөр. За энэ өдрийн хувьд бол яг одоо эндээс маршрут яг яваад 15 км сүүж ууланд очив. За сүүж ууланд цаашаа очиод бус дарга хэмжээнд явна. Тэгээд уул ойргол булаацлах, за тухайн ууланд цохоогдох арга хэмжээнд бол тэндээс үргэлжлэнэ. Тэгэхээр үзэгч таа хүмүүс харж байгаа бох. Өдрийн цаг уурын нөхцөл байдал хэдий таатай биш байгаа ч гэсэн хүмүүсийн хувьд бол энэхүү байгалийн нөхцөл байдалтай. За мөн хоорондын өрсөлдөөн, за мөн хувь болоод хамт олонны өрсөлдөөний хувьд бол нэлээд одоо ачаал бүгд л өгч өсөлтөх нь бол одоо нүдэн дэх юм байна. За багтай бас цаа байсан уу? За ингээд уламжил болсон Grape City 2013 дугуй эдийн нэмцээнд нийт баг тамирчтай амжилт үзье. За ингээд баг тамирчтай одоо цувааны Тагдагбат, Дэлжуурам, за ийм байгалийн хүнд нөхцөлд одоо яаж төсвөр хатчлаа давж туулах уу? За ингээд баг тамирчтай цаашдын нисвүүртэй амжилт өндөр амжилт үзье. Үзэгч таах одоо явган аяллаа цууны одоо үргэлжлэлийг харж байгаа. Тэгээ өнөөдрийн үед бол хүүтэн сэрүүхэн байх шиг байна. Цас орж байна, бороо орж байна. Бас грацийн хувьд ч гэсэн сэрүүхэн талтай. Гэсэн ч гэсэн одоо манай аялагчид бол өнөөдөр аялалтаа бол сэтгэл хангалуун. Бас нэг бодлын их халуун байх бол хүмүүсийг одоо хүч тамирыг сүлдээдэг талтай. Тиймээс сэрүүхэн юм нөхцөл байдал бол аялагчдад нэг талаар бол таатай яг халаад гэсэн тохиолдолд. За ингээд одоо цууны зарим хэсгээс бас ярилцлага авъя. Хүмүүсийн хувьд бол одоо өнөөдрийн энэ явган аялын талаар бас сэтгэл хэрэг байгаа талаар тодруулъя. За явган аял ямар шиг байна? За сайхан болж байна. Тэг урд нь орцож байсан. Ер нь зүгээр яг өнөөдөр шиг нөхцөл байдал явган аялд орцож байсан. За манай баг урд нь 4 жил орсон. 4 жил орсон. Тэг энэ жил 5 дахь жил ордолж байгаа. Гэтэ энэ жилийн хувьд ингээд цастай цөмөнд өн тохиолж байгааг л сонин урамсгал таарж байна. Аа зөв. Гэтэ бас халуун биш болохоор таатай байна. Яг одоо цууны дараачийнх нь гэхгүйгээр те. Ингээд хувцснуудыг харж байгаа. Бусад хүмүүстэй ярилцъя гэж бодож байна. За, за сайн байна уу? За, хилэл ямар шиг байна? Оо, сайхан одоо ингээд явчихлаа. Яваа хил дөрд нь одоо хэр туршлагатай оролцож байна? Өмнө нь явж байгаагүй. Одоо л анх одоо явчих. Анх одоо явж байна. За, сая ингээд уул давхад юу хэрэг вэ? Гайгүй бас хамт олон. Бид ерөнхийдөө нэг уулаа дайврах. За, тэгээд ийм байгалийн нөхцөл гарах нь хуур байх шүү дээ. Тэрн одоо энэ тийм болохоор Grape City-ийн хамт олонтой л баярлж байна. Ийм сайхан тэмцэн зохиож байгаа. Тэгээ байнга нэг бид нар ч байнга суугаа ажилт байд байдаг хүмүүс. Тэг ингээс нэг хаяа нэг ингэж хайллаар ингэж яваалаар тэгээ хамт олон нар хайж өглөх зүгээр л юм байна. Цагаагаар зогсолтгүй ширүүсч аялагчдын фронтч зогсолтгүй урагшилсаар туулах ёстой 15 км замынхаа 7 км-ийг нь ардаа үлдээхэд зарим тамирчдын хөлс сүлдэж цуванаас хоцрох газрын хөвгөө рүү халтрах дов сондолд бүдчих зэрэг харагдац ажиглагдж байсныг нуугаад явах вэ. Хэд хэдэн аялагчдын нүүр царайнаас хизээ тэнгэр онгойх болоо. Энэ цас зогсоосоо гэсэн битүүхэн хүсэл баргал бичээстэй харагдаж байсан. Гэхдээ л аялагчид маань бууж өгсөнгүй. Хагас цэргийн зохион байгуулалттай явсан багууд жирийтэл алхалсаар аялын 2 дахь цэгтээ ирлээ. Энд аялын техник хэрэгслийн бүрэн бүтэн байдлаа шүүгчдэд шалгуулж зохих ёсны үнэлгээгээ авах юм а.
Аялалд явах гэж буй хэн боловч аялын хугацаанд үүсч болцсохгүй бүхий л эрсдлийг өртчлэн тооцож бэлтгэлээ сайтар хангах ёстой. Майхан, дулаан хувцас, хоол хүнс, тогоо, шанаг, гар чийдэн, олс, луужин, газрын зураг, засварын багж, хээрийн эмийн сан гих мэтчлэн хэрэгцээтэй эд зүйлсийг заавал авч явах шаардлагатай. Түүнчлэн аялагч хүн газрын зураг луужин дээр сайн ажилдаг байхаас гадна явган аяллаар явж байгаа тохиолдолд ачаагаа зөв хуваарлах, хүл дэвтэйхэн хуучин гутал өмсөх ёстой байдаг. Иймхүү багууд хүндхэн үүргөвчөндөх аяллийн техник хэрэгслээ шалгуулахаар бэлдлээ. За манайх Newtel гэдэг компани байгаа. Mobicom бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлдэг, хэрэглэгчдэд гол хүргэдэг үйлчилгээний байгууллага байгаа. Тэгээ энэ жил Grave City-ийн 13 жилийн яваа ажил тэмцээнд анх удаа орж чинь байгууллага төлөөлөөд 5 хүний бүртгэлтэй баг манай орж чинь. Манай багийн өрөө бол боломжгүй зүйл гэж үгүй. Newtel гэсэн. За баярлалаа. Newtel амжилттай гэх Mobi 13. Үзлэгт багууд бүгд л бэлтгэл сайтай байгаагаас үзэхэд 8 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэхүү тэмцээний зорилгын үр дүн тэмцээнд оролцогч байгууллагуудын оролцоог багтмаар байлаа. Олон баг сайн сайхныг санхүүжүүлэх чадна. За манай Эрэл банк энэ удаад Эрэл гэдэг нэрийн дор Эрэл багийн нэр дор баг хамт олноороо Grave City 2013 оны явга айлт өөрсдийнх нь хүчиг сорхоор ирсэн байна. За тэгээ сая техникийн үйлчлэгээр орж бүрэн хангалттай гэсэн үйлчлэгийг авч яваад байна. Аялын 3 дугаар цаг. Энэ бол аялагчдын отоглох газар. Энд аялын үндсэн тэмцээнүүд явагддаг юм. Гэр гадаа аялагчид эмх зэгцтэй байх нь аялын тав тухыг бүрдүүлдэг. Тиймээс багууд майхнаа шүүгчдийн заасан газар барьцгаасан нь эмх зэгцтэй майхны бяцхан хотхон боллоо. Иймхүү багууд буудлаж хээрийн хүнсээр эрч хүчээ сэлбэсний дараа уулын оргил булаалдах тэмцээн явагдахад бэлэн боллоо. Ингээд тэмцээний жавартай хүүтэнд хэрхэн халуухан өнгөрснийг сонирхцгоё. Уулын оргил булаалдах тэмцээн. Жинхэнэ хэн нь хинбэ гэдгийг сорьдог, зарим нэгнийг нь айлгадаг тэмцээн дээ. Ер нь бол байнгын сууга ажилтай хүмүүсийн хувьд хамгийн хүндхэн тэмцээн гэхэд болно. Энэ тэмцээн бол багийн бүх гишүүд аль болох богино хугацаанд уулын өөд болон уруу зайг туулахар дүгнэгдэнэ. Хэн төрүүлж гүгээд байх нь хамаагүй. Багийн нэг гишүүн л хоцорвол баярлуулан гомдоох гэж нь болно. Хөтлөөд, дэмжээд, өргөөд, чирээд хаяатч гүйж харагдана. Энэ бол багийн сайн муу тактикийн үр дүн. Туршлагатай нь ялдаг явдал олонтой тохиолддгийн нэг жишээ энд гараад авлаа. Зохион байгуулагч Grave City Монгол компани багийн даалгавар гүйцэтгэх хугацаа бусдыгаа манлайллаа.
Өдөржин баг багаараа өрсөлдсөн залуус оройн нь бүжгийн талбайд ижилслээ. Хээр газар, хэмнэлтэй бүжгийн аянд бүжих залуусын чөлөөт цаг нь тэдний нийтж байдлыг улам баттгсан үйл ажиллагаа болсныг хэлвэжтэй. За өнөөдөр бол бас яваа хэлээ бас ихний өдөр олон тэмцээн уралдаан бас явж өнгөрлөө маргааш бас тэмцээн уралдаан хүлээж байна. Үйлчлэг явагдаж байна. Сэтгэл ямар? Сэтгэл бас маш өндөр байна. Өнөөдөр гадаа ийм хүйтэн байгаа ч гэсэн энэ их цаг өрийн одоо асуудал гэмээс юм уу те? Энийг ингээд даван туулаад бүгд ингээд маш сайн сэтгэл өндөртөө үйлчлэг ба бусад уралдаан тэмцээнүүд ийм сайн оролцож байгаад маш их баяртай байна. За таны хувьд миний хувьд ч гэсэн ясаагүй сэтгэл өндөр байна. Тэгээд өнөөдөр цагаагаар юм байгаа ч гэсэн одоо юу гэвэл маш одоо улам одоо яг яваа айл гэдэг утгыг нь гаргаа те хүмүүс яг гарах ёстой юмыг нь гаргаж чадж байгаа юм л гэж бодож байна. Маш сэтгэл өндөр байна. Турч гисэн хамт тэмцэлдэж бос хөгжилцөндөө залуус сэтгэл хангалуун байлаа. Харин одоо бол амралтын цаг. Тэдэнд амралт хэрэгтэй. Маргааш тэднийг шийдвэрлэх тэмцээнүүд хүлээж байгаа. Үри шуди чике шихи үле хайцан тенге шихи үле сэхи амсва шихи өглөө За шинэ өглөө ирсэн байна. За өнөөдрийн шинэ өглөөг үүрүүл мэдээж энд Grave City компани 13 жилийн яваад зориулсан хөрөлцөн ихсэн явгаа хэлээ. 16-аас 17 баг бол дордорноос олон тамирчтай эдгээр тамирчид бол өчтөр одоо хагас тэмцээнүүдэд бол оролцсон. За дүмбэл бас сарахан гараагүй байгаа. Өнөөдөр бол үлдсэн тэмцээнүүд бол тэмцээний 2 дахь өдөр явагдана. За өнөөдрийн 2 дахь өдрийн тэмцээнд бол бүх баг тамирчид одоо эртлэн босч бэлтгэлдээ гарна. Тэгээд өнөөдөр бол бас чухал тэмцээнүүд байгаа учраас өөрсдийнхөө баг хамт олон байгууллагынхаа нэр хүндийг гаргахын төлөө Grave City компани 13 жилийн ойд амжилттай оролцохын төлөө яваа хэл юм бас бусад тэмцээнүүдтэй бол бид нар одоо мэрийн оролцохоор эртлэн босч байгаа юм аа. Grave City Hiking аяллийн 2 дахь өдөр. Энэ өдөр багууд нийт 4 тэмцээнээр хоорондоо өрсөлдөх юм. Эхний өдөр ямартай ч анхны тэмцээнийхээ салхийг хагалсан баг тамирчид энэ өдөр улам их жавхаалаг өөртөө итгэлтэй юуг бол юуг дайраад гарахд бэлэн харагдаж байна. Гэхдээ л энэ өдрийн эхний тэмцээн болох багийн гишүүд дор бүрнээ чухал үүрэг гүйцэтгэн оролцох бөөхө тэмцээн бол хатуу самар. Тэмцээн нь 5 үндсэн хэсэгтэй. Тэмцээний дүрмийг танилцуулъя. Багийн эхний тамирчин нарийн замтаа олсон дундуур бөмбөгийг хөлөөрөө өнхрүүлж тодорхой зайг туулаад хаалганд бөмбөгийг өшөглөж оруулна. Хэрв 3 удаа оролдлого хийгээд амжилтгүй болвол торгуулийн гүйлтэндгүй. Дараа нь голсууртай саадыг даван 2 дахь гишүүндээ бөөхөйг дамжуулахад тамирчин бөмбөгийг гарандаа тогтоон гүйсний дараа бөмбөгөө хөлөндөө хавчуулан саадыг дэгдэн сүлжиж заасан талбайд мөн л дэвхэрч хүрнэ. Тэгээд олсны үзүүрээс барин гүйж, бэлтгэсэн зүйлсийг тавих ёстой газар нь авчирсанаар бөөхөйг шилжүүлнэ. Харин дараагийн тамирчин шүүгчдийн бэлтгэсэн газрын зургийг 3 минутын хугацаанд эвлүүлэх ёстой ба хэрвээ заагдсан хугацаанд гүйцэтгэж ирс чадвал мөн л торгуулийн зайдгүйж сүүлчийн тамирчиндаа бөөхөйг шилжүүлнэ. Бөөхөйг авсан тамирчин шилэн лонхыг газарт тулан барьж 15 удаа доороо тойрч эргээд барайнд гүйн орох ёстой. Энэ хэсэг хурдлан барайнд орох гэсэн тамирчдын толгойг багахгүй эргүүлж өөр тийш нь хүртэл гүйл гэж байсан юм аа.
cause I think I got the rocket boogie woogie feel of country blues. Well now, if you wanna play me some Phil, I'm gonna tell you right from the start, you better play me some low down, hold down, honking out, I wanna hear no funeral march. It's gotta pick me up and roll me over, it's gotta make me wanna jump up and sing. If it ain't buzzing like a beehive, kicking in overdrive, it don't mean a doggone thing. So them arrows run up my bow and I'm thinking I can show you the way I like to play this thing. Хөндлөнгөөс ажиглахад тамирчид хаалганд бөмбөгийг оновчтой өшгөлөхөд хугацаа алдаж, торгуулийн гүйлтэнд удаан дараа гүйж байсан юм. Түүнчлэн Монголын газрын зургийг эвлүүлэх хэсэгт ихэнх багийн тамирчид сандарснуу яасан, оноо алдаж, мөн л торгуулийн гүйлтэнд гүцгэж байлаа. Ийхүү хамгийн өрсөлдөөнтэй тэмцсэн болох багийн бүхэн уралдаан өндөрлөж дүнгээ гаргахад Most PSP компани Most баг хамгийн хурдан даалгаврыг гүцэтгэж энэ төрөлдөө тэргүүллээ. За манай багийн гишүүд бүх этапудаа хамгийн хурдан хамгийн ахвалчтай сэргэлэн байсныг л одоо үр дүн байх гэж бодож байна. Манайхан бүгд чадлаа. Яг компани одоо харилцагч нарынхаа дунд жил болгон зохион байгуулдаг харилцагч нартайгаа одоо хөрсөг уур амьсгалыг бий болгох зорилгоор явуулдаг энэ явгайл бол компанийн хувьд бол нэлээд чухал ач холбогдолтой. Арга хэмжээний гол зорилго нь бид харилцагчтайгаа хамт байх. Илүү ойртотно. Нэг өдрийг дандаа л ажил ярддаг. А энэ удаа бид нар тэмцэлтий, уралдий. Тэр арга хэмжээ л гол нь байна л да. Тэгээд хамт оролцож байгаа жил болгон оролцдог бүх харилцагч банк санхүүгийн байгууллагуудаа бид нар баярлалаа гэдгийг одоо илэрхийлж байна. Харин дараагийн тэмцээн болох газрын зураг дээр ажиллаж байр зүй тодорхойлох нь аялагчдын зайлшгүй мэдэх ёстой мэдлэгийг шалгасан тэмцээн байсан бөгөөд ихэнх багууд амжилттай оролцсон юм аа. За та нарын аялах даалгаврын ерөнхийдөө харагдж байгаач. Бүгд яг адилхан цоолсон. Бүгд нь цаасаа авчиж байгаа. Дээрээс нь зүгөөс олцсон байгаа. А цэг нь байна. Б цэг. Цоц. Ц цэг. За маш зургийн маш том нэг хэрэг 20 маш тавтай. За зай градус. Агаас бэ хүрт зай градус төвчин. Бүгд цэ үлдэх зай градус төвчин. Баг нэрийн хэмжээ өчн. Хол уустай юу? Аас бэ цэ. Хит үнэ. Хөрмөн амьд. 24-ийн зугаас авах ёстой тийш. За ингэ хэлсэн. Ингэ болсон. За А цагийнхаа градусыг болоо. 2-3 3 дахь тэмцээн бол багийн ахлагчдын дунд явагдана. Багийн бүхэ тэмцээний үндсэн даалгаврыг ахлагчид маань энэ удаад ганцаарчлан гүйцэтгэнэ. Багийнхан хамгийн шилдэгэ ахлагч болгсон аялагчид аль багийн ахлагч шилдэгэн вэ гэдгийг ажиглахын зэрэгцээ өөрийн багийн ахлагч уухайл нь дэмж эцгэж байна. Яахын аргагүй л ахлагчид мөн дөө. Тэд барта саад бүхний гэрэмгий дайчнаар давцгааж ёстой л ач тач үзэж хоорондоо тунчиг ойрхон үзүүлэлттэйгээр барайнд орцгоос юм. Багийн хүндийг нуруундаа үрч яваа болохоор ядарсан ч ядраагүй юм шиг зогсолтгүй өрсөлдөж байсныг нь сайшаалтай. Ахлагчийн тэмцээнд эхнээсээ л өөртөө ихтэй өнгөтэй байсан эрэл банкны ахлагч энэ удаад үзүүлээд өглөө. Өдрийн багийн ахлагчийн тэмцээнд яг нь ер нь бол бэлтгэлтэй байсан. Тэглээч бус багуудаас ялгарх юм юу байсан бэ гэхээр хувцаслалтын хувьд илүү хөнгөн бас даалгаврыг гүйцэтгэхэд амар хувцаслалтай байсан. Гүлтийн гутал, шорт энэ бүгд тухайн хэсэгтэр илүү их амжилт үзүүлэх нөлөөсөн гэж бодож байна. За мэдээж тэгээд залууныхаа ирчих
бүжгийг л гаргана гэж бодож ирсэн дээр гаргасан. Тэмцээн үргэлжилсээр, өрсөлдөж дүнч ширүүлсээр. Өртчлөн бэлтгэсэн новчиг олох сүүлчийн тэмцээнд багууд хамцуу шамлан бэлэн зогслоо. Энэ бол тэдэнд багтаа оноо авах сүүлчийн боломж. Тэмцээний дүрм. Тодорхой радиуст шүүгчдийн өртчлөн нуусан цаасыг луучин ашиглаж олно. Хамгийн богино хугацаанд новчиг олсон баг оноогоо нэмэх боломжтой гэсэн үг. Ингээд тэмцээ эхэллээ. Эхний 10 гаруй баг хайгаад хайгаад нууч олсонгүй. Тэдний хувьд сүрлэн дундаас зүү олохтой л адил байсан юм. Нийт 17 багийн тамирчид нуучийг олох гэж мөлхөж суугаагаар эрхэн нэрж, торгуулийн гүйлтэнд ч гүүхин гүйсээр сүүлчийн мөчөд BSP сервис компани 2 дугаар баг, New Fund компани баг нар даалгавраа амжилттай гүйцэтгэснээр багтаа оноо нэмээд амжлаа. За энэ жилийн аяллалын онцлог гэх юм бол одоо бус жилүүдээс нэлээд одоо байгалийн нэлийн хүнд одоо шалгуур те цастаа бас хүүтэн салхитай ийм үед болж байна. Тэрнгөөр их онцлог. За тамирчдын хувьд гэх юм бол ерөнхийдөө бус жилүүдийнхээс бол амжилт юу одоо тэмцээний ерөнхийдөө мэдрэмж юунууд бол нэлээд дээшсэн ийм үзүүлэлтэд харагдаж байна. Ерөнхийдөө шинэ багууд ч байна, хуучин орж ирсэн багууд бол нэлээд их туршлагатай болж орж ирж байгаа юм шиг байна. Grape City Hiking аяллийн тэмцээний нэгдсэн дүн гарахад бүх тэмцээнд жигд өндөр оноо цуглуулж байсан Капитал банкны 1-р баг аваргалж шилжин явах цомон эзэн боллоо. Хоёрдугаар байранд BSP сервис компани 1-р баг орж явган аяллийн тэмцээний шилдэгүүдийн нэг гэдгээ баталсан бол 3-р байранд Most BSP компани баг шалгарч цахиур хаглах ирээдүйдээ баг гэдгээ харуулсан юм а. Харин шилдэг шинэ багаар New Fund банк мөн санхүүгийн байгуулгын баг, шилдэг багийн ахлагчаар Эрэл банкны багийн ахлагч Очуур, шилдэг тамирчнаар New Tel компани тамирчин Жүгдэр нар тодорлоо. Спорт яг л мадгүй. Ураа! Тавд нийтгэний алдави. Тамирчны алд юм хэн олдоби. Тавд нийтгэний алдави. Тэгэл нэг жигд амжилт үзүүлсэн юугаар нийт дүнгэрэл 1-р үйлчлээ. За түрүү жил манай компани аваргын цомыг авч исэн боловч энэ жил хараахан авч амжсангүй. Гэхдээ манай баг маш амжилттай оролцоод BSP 1-р баг маань амжилттай оролцож 2-р байранд орлоо. Grave City 2013 явган аяллийн тэмцээнд оролцсондоо бид бүхэн маш их баяртай байна. Ингээд BSP компанитай хамтран ажилладаг та бүхэнд баярлалаа. BSP илүү сайхан амьдралыг бэлтгэлэн. А манай компани 5-р жилдээ орж байна. Тэгээд энэ жил 3-р байранд орсонд баяртай байна. 8 жилийн турш нартайд ч хуртайд ч Grape City Монгол компаниас зохион байгуулж байгаа аялал өрсөлдөж, уралдаж, ялж, ямагт нэр хүндээ өөднө өргөж ирсэн харилцагч байгууллагуудын хамтаар ийхүү амжилттай явагдаж өндөрлөлөө. Grape City Монгол яа энэхүү компани 13 жилийн ойд зогсолсон 2 өдрийн явган аяллийн тэмцээн ийхүү өндөрлөж байна. Ийхүү таалан сорьсон эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай. Энэ бол хурд хүч, төсвөр төвчээр авхаалч самбаа гэлтгсэн бизнесийн алтан түншлэл. Итгэлцлийн дор явагддаг Grape City Hiking 2013 аялал.